За сайн бай цаана өөрх мөндөд үзэгчдээ өнөөдөр амсын ясаар онлайн зөвлөмж нэвтрүүлэгтээ өнөөдөр та бүхэндээ Монгол толготой төрөмс байгуулгын тэргүүн Жаваг үрж оролцуулахар бэлэн болсон байна. За эхлээд нэвтрүүлгийн өөртөлд эхлээд сануулад нэг зүйлийг хэлмээр байна. За би бол өөрөө сэтгүүлч хүн биш. А дээрэс нь манай нэвтрүүлэг за өөрсдийн сайн дураар гадаадд байгаа монголчууд таны ялангуяа зориулж онлайн зөвлөмж авах болцоог олгож өгч байгаа юм шүү. Тийм болохоор тэр талаар нь бас зөв ойлгоод үзээрэй. За шүүмжлэх асуудал байвал өөртөө шүүмжлэх асуудлаа бодоод өнгөрөөрэй. Хийж байгаа зүйлийг манд битгий одоо гоочлоорой гэж бас захимаар байна. За тийм өнөөдрийн манд оролцогч маань Монгол улсад яг одоо амьдарч байгаа Монгол толготой төрийн бас байгуулгын тэргүүн Жава гэдэг хүн оролцож байгаа. Тэгээд ямар учиртай хүн бэ гэдгийг одоо ярилцлагын үеэр та бүхэн ойлгох аа. Ингээд Жава таа мэдлээ. За, сайн байна уу? Сайн байна уу? За, Монголд цаг агаар хэр байна вэ? За, ер нь ойрын өдрүүд маш сайхан халуун байгаа. За, өнөөдрийн үед бол жоохон бороо орохоод нэг жоохон шиврэнгээ алдсан. Тэгээд одоо буцаад жоохон халуун байна. Ерөнхийдөө бол энэ жилийн үед төрөлд цоныг бол хамаагүй халуун байна. Монгол цаая ерөнхийлөгчийн сонгуул, наадам, одоо цаг агаар гэл юм юм авах цайлах шиг байна шүү дээ. Монголчууд сэтгэл санаа ер нь ямар шиг байх шиг байна. Тэгдэв яг уу сая бид нар анх удаага түүхэнд анх удаа 2 удаа ерөнхийлөгч сонглоо, санал өглөө. За тэг өнөөдөр бол манай шинээр сонгогдсон Монгол улсын 5 дахь ерөнхийлөгч Алтмагийн Баттулга бол тангараа өргөж одоо тамгаа гаргаж авсан байгаа. Тэгээд бид бүхэн өнөөдөр бол мэдээж ямар ч байсан хүм бол өөрийн гэсэн дэмжижсэн оролцогч эрд дэвшгч байсан баг. Гэхдээ ямар ч байсан наадмын өмнө амжаад ерөнхийлөгч сонгоод тангарын өргөж авчихсан бүгдээрээ маш сайн сэтгэл хангалуун наадмын бэлтгэлд орсон байна. За одоо дөнгөж одоо үзэж байгаа хүмүүс бас нөгөө энэ нэвтрүүлгийн өмнөх шторкийг үзээгүй ш магадгүй. Тэгээд ямар залуу юу хүн ороод байна вэ гэж гайхчих магадгүй. Жамаа маань өөрийгөө нэг танилцуулах уу? За намайг бол Жамбал Боогийн Бямчав гэдэг. За гэхдээ ер нь бол хэн болов намайг Жава гэдэг нэр мэр нь дууддаг. Жава гэдэг нь илүү сайн мэддэг бах. Тэгээд би бол Монгол толготой төрмөсөө олыг бас ингээд цэгэн байгуулаад ажиллаулаад явдаг. За үүнээс гадна мэдээж суурэ ажил ихсгэлдэг. Гэхдээ тэр ажлаа бол ерөөхдөө жавнуулах талдаа байдаг. За мэдээж ажлын хажуугаар бол одоо өдөрлөө актемд магистраар сурцж байгаа. За ийм хүүцэл. Аха. Жавагийн фейсбүүкээр нь ерөөхдөө нэг мэдээллүүдийг ингээд авч идэг байхгүй. Тэрэн дээр Жава маань Монголд нэгэн хэд хэд удаа дарааллаад олон удаа нэг ядуу айл өрхүүд болон хүүхдүүдэд тусламжаараа суулгадаг юм байна лээ. Дээрээс нь олон залуучуудад уриалдаг юм байна лээ. Тэгээд тэр талаараа бас жоохон ярьж өгөхгүй юу? Аха. За яг ер нь нэг 2-3 жилийн өмнөөс эхлээл яг бид нар дүрмэс байгуулгаараа гээд манай дүрмэс байгуулгуул Монгол толгот ингээд их оронч залуусын дүрмэс байгуулгуул да нийтл их оронч залуусын нийтл гэж яддаг. Бид нар бол янз бүрийн үйл ажиллагаар хийж явуулдаг байсан. Тэгээ энэ дундуур бол бид нарт маш олон энтэндээс санддаг. За ингээд ийм залуучууд та нар ийм олон залуучууд байна, сайн мундыг залуучтай. Тэгэхээр нэг энэчний гэргүүн байна. За энэчний мангар айгүй олон хүүхдтэй амьдрал хийчихсэн, амьдралын болцоо муутай нэг өргөтлөөс юм битэй байна ч гэдэг юм уу. Иймэрхүү хүмүүстээр туслаад өгөөч, дэмжиж өгөөч гэж айгүй уриалдаг байсан. А хүсэл тавьдаг байсан. Тэгэд одоо яг үнэхээр одоо хүмүүс тийм нөхцөл байдал гарчаад байна гэдэгэд ярих харч бас нүдтэй байна. Өнгөрч харга байхгүй. Тэгэхээр аль болох чадхаараа туслахыг дэмжигээ анх бол нэг ганц хөрөнгө тусалж исэн. Тэгээ сүулдэ энэ маань бол бүр баян одоо дөнгөж шинэ өчигдөр ихэд надад чингэлтэй дүргийн эрүүл мэндийн нэгдлийн урд 4 онж байгаа гэдэг нэг өвгний талаар бас мэдээлэл ирсэн. Гэх чинь одоо сүулдэ нэг иймэрхүү асуудал гарах юм бол над руу санддаг болсон. Тэр нь би ч гэсэн баяртай байгаа. Тэгээд энэ бүгдийг сонсоод бол аль чадхаараа туслахыг гэдээ бас найз нөхдөйгөө уриалаа. За Facebook найз нөхдөйгөө бас уриалаад ингээд хүмүүстэй чадхаараа туслаад явдаг байгаа. Ойролцоогоор баг 2 сүүлийн 2 жил нэг юм шиг ажил сайн уусан ажил хийж байна. За Монгол залуучууд хэр итгэвтэй оролцож байна? Чиний бодлоор Монголд байгаа залуучууд ер нь хэр итгэвтэй энэ тал дээр оролцож байна? За ер нь бол айгүй гоё шүү дээ. Манай залуучууд чинь манай монголчууд айгүй бас бос үндэснийг бодолч гэдэг юм уу. Бусад залуучуудыг бодох юм бол айгүй тийм илгэмсэг тэгээ бас хүнд өгөө тусч ханддаг. Тэгээ тийм учраас бол анхнаасаа миний ихлүүлсэн ажил одоо бүгэн дээр яг үгүй гэхдээ бодит байдал дээр бол одоо чинь Facebook дээр нэг пост оруулъя гэж бодоход за нэг 100 мянган лайк авлаа гэж үү нэг 100 шир авлаа гэж бодоход яг гар бие оролцоод ингээд туслаад ирэх гэж байгаа хүн бол тэр 1000 хүнээс нэг 10 хүн байдаг ч гэдэм үү те. Гишээний байдаг. Гисэн эдийн боловчийг бусад орныч ч гэдэм үү. Бусад хүмүүс харьцуулахад бол манай зав хамгийн аюу мундаг ихтэй. Тэр байтугай
өөрсдөө гүүгээд ирдэг зам уу зөвхөн залуучууд ихдгөө одоо тэтгэврийн насны хөшчүүл буурчууд за мөр багаангийн хөвгүүд ч гэсэн миний энэ тоглоомыг тэр дүүд аваач өгч гээд надаа тоглоом уурт өгч гээсэн жоохон хөвгүүд таарч гээд манайхан бол тэр талтай байл агүй мондөг. Гадаадд байгаа залуучууд холбогдож байна уу? Гадаадаас ер нь хүмүүс холбогдож хамтрыг туслая дэмжи гэсэн хүмүүс байдгүй. Байлгүй яах вэ? Би сүүлд сайн нэг ерөнхийлөгчийн сонгуулиар лайв хийж хэд мэдсэн. Миний фейсбүкт бол аягүй олон гадаадд байдаг монголчууд надтай найзсан билээ. Тэгээд тэд нар бас нөгөө шууд ерөнхийлөгчийн сонгуулийн салбар болтын дүнг шууд дамжуулахад хэдэг аягүй олон энд тэнд оснаас үдчихсэн гэдэг мэдсэн. Тэгээд сайн уу сайн энэ дэр бодоод Солонгосоос, за Англиас, Америкаас Шивэдээс хүртэл холбогдож байгаа. Ер нь бол манай монголчууд бол тэгээ тэнцэнээс айд боломжоор нэг $10, $20 шийдчихлээ тэгж явж байгаасан. Тусчсан бол би. Одоо яг одоо үзэж байгаа хүмүүс донд бидний үеийн залуучууд оцсон байгаах. Тэгээ нэг ялангуяа гадаадад амьдарч байгаа залуучууд оцсон байгаах. Тэгээд яг л одоо манлайлж яваа залуучуудад үлгэр дуурайл болж байгаа хүний хувьд залуучуудтай уриалаад сайхан хилэх зүйлсүүд байвал сайхан хэлж олно. Энэ нэвтрүүлгээр бол нээлттэй. Аа за баярлаа. Аа мэдээж би ч гэсэн өөрөө бол ар багасаа хариу хүний нүцгт очоод эрдэм ном хөвгөөд за тэнцээ амьдраад ингэж явж исэн. Ерөнхийдөө бол хариу ус гадаад орнд байна, хүний нүцгт байна. За тэр дундаа ажил хөдөлмөлийн сурм хэдүүл авигцэн үдүүд би өөрөө их сайн ойлгодог. Тэгээд тийм учраас бол тэнцээ байжхад бол 2-3 зүйл байдаг. За нэгдүгээрт бол жишээ нь яг хилийн дэс алхаал гарахад бол одоо мом биш Монголдо бол би за жамл боогийн хүү гэж овлогддог бол хилийн дэс их орныхоо дэсийг гараад явход бол хүний нүцгт очихор бол жамл боош энэ бол монгол хүү энэ бол монгол хүн гэдэг тэр монгол гэдэг нэр томьёо авч явдаг нэр төрөйг авч явдаг тэгэхээр хүний нүцгт бол бас монгол гэдэг нэр төрөө авиж бодож явахын тулд айгүй хариуцлагатай байх хэрэгтэй болдог тий а нүүн бол тэнцээ ажиллаж байгаа тэнцээ нутгаас хоол заа гэж хэлсэн хоол ингэж байхаар бол агүй тийм бас нэг цаанаасаа монгол хүнд байдаг хоолч цан чанар тэр их орно хайрлах сэтгэлж гэдэг юм уу тэр бүх зүйл мань бол гадаад байгаа монголчууд илүү одоо харагж ажиглаж идэг зүйл нэгсэн гадаад байгаа монголчууд бол илүү их орнч байдаг илүү нутгаа гэсэн сэтгэлтэй байдаг гэж ойлгож байна. Тэгэхээр бол тэнцээ амьдарч байгаа хугацаанд мэдээ насан туршдаа бол тэнцээ байхгүй болж байгаа. Тэгэхээр аль болох тэнцээ тэр соёлын тэр улс орны соёл иргэн шиг за эрдэн боловсрол бүх зүйлийг сурж аваад эргээд их хондоо ирж ирээд тэр бүгдээ хурдан бусдад одоо түгээд бид сурсан зүйлээ бусдад одоо таниулдаг зааж сургадаг юм. Тэгээ маш их зүйл бид тэнд байгаа бүх сайн сайхан бүгдийн сайн сураад муунуудыг нь бол сураад явах уу те. Тэгээ сайнуудыг сурч ирээд эмчээний их хондоо авчираад тэнцээ бол ийм байдгийн байна. Тэгдэм байх, ингэдэм байх. Зааж тайлбарлаад магадгүй бас уул сурм бол харьцангуй адилтай. Өөр өөр тийм учраас бүх зүйлүүдийн сайн сайхан зүйлүүд сурч авчаад энэ их орондоо хэрэгтэй зүйлүүд бүтэх юм бол өөрөө сурсан мэтсэн бүх зүйлээ урт нь зориулах бол урт их орондоос ирэх хэрэгтэй. Ер нь бол гадаадаас сурах зүйл маш олон байдаг манай монголчууд тэр үйл хөдлөлд зөвшөөрөх хэрэгтэй. Тэгэхээр тэр бүх зүйлийг сураад их орондоо авчаад хэрэгжүүлнэ гэдэг бол бүр айгүй сайн тийм. Манай монголчууд чадна уу айгүй мондог. Тэгээд ерөөсө Жавагийн уриалж байгаа зүйл нь их орондоо хурдан ирээ гэсэн утгатайгаар ойлгож болох юм биш тийм. Яг зөв. Одоо бол ер нь ихтэй сүүлийн жилдүүд бас ажиглагдаал байдаг. Манай хамаатан садан дундаас ч гэсэн. За одоо ер нь тийм. Өмнө нь бол одоо чинь нэг солонгосд очиод нэг байрны мөнгө хийх гэж байгаа залуу гэр бүл байж байна. Очиод нэг байрны мөнгө хийдэг. За ингээд 2-3 жил арих цавж хүс баса гож байгаа нэг байрны мөнгө, нэг өрөө байрны мөнгө олоод ирсэн чинь энчээ нөгөө нэг өрөө байрны мөнгө өсчихдээ. За ингээд ирэхээр нөгөө хүмүүс дахиад нэг жил ажиллах. Гэх чинь ингээд заны байр авчлаа, дараа нь машин хэрэгтэй болдог. За хүүхдэн том болоо их сургуулийн төлбөргээд ингээд ерөөсөө амьхандаа тэнцэл уягдаад байдаг. Аргагүй ирэх юм, амьдралын ирэх юм шүү дээ. Тэгэхээр тэр бүгдийн хайрхтай үнэхээр Монголд ирэх юм болоод боломж байгаа. Залуучууд ч гэдгүү, за ер нь залуу гэр бүлэрч гэсэн ер нь бол Монголд үнэхээр хичээгээд болгоё юм боломж байгаа. Тэр бүгдийг зүгээр олж харах, за олж авсан зүйлээ техникийн төлөө хичээж чармах гэдэг маань тэр хуу хүнээс хамаарч байгаа болохоос биш ер нь бол монголч гэсэн сайхан амьдрах боломж байгаа. Тэгээд ялангуяа би бол зөвхөн сайхан амьдрал өөрийнхөө хувийн амьдралаас гадна энэ их оронд болж байгаа бүтггүй байгаа зүйлийн эсрэг те а магадгүй зарим тэр зүйлийг засаж залруулахын тулд бүстэйгээ урайлахын тулд тэрд гар бүрийн оролцохын тулд залуучууд маань гадаадд хараад зугаа санаа зовоод хэлгүүгээд одоо их орондоо ирэх хэрэгтэй.
Одоо ингээд их орчин чинь бол энэ 3 сая мөнтэй гэж тэгээд баг 300 гаруй мянган гадаад төлж гэдэг энэ бүгд маань үрээд ирэх юм бол урд үрээд ирэх юм бол маш хэрэгтэй л байна. Тэгэхээр одоо би залуучууд гадаад байгаа хүмүүстээ бол тэр их л өрөө их орондоо ирээрэй л гэж байна. Java Монголд 2 жил юм нацсан билүү? 2-3 жил юм нацсан билүү? Тийм 2 жил юм бацсан. Бисэн 2015 оны зурсан. Хэдэн жил гадаад байж байгаа гэсэн бэ? За би урд хөршөд ер нь нийтдээ нэг 8 жил амьдсан. Багаас очоод тэгээд замд нэг 2 жил завсарлаад, голны 2 жил завсарлаад тэгээд үндсэндээ бол нийт нэг 8 жил байсан. Тэгээд эх орондоо очоод ажлын байр дээр гараад ингээд амьдраад явхад бол хурдан очираа болоод эх орондоо сайхан байгаа гэдэг. Тэр талаар би яг би ер нь бол мэдгүй би одоо бусдаас арай жоохон тийм нутгархуу хүн юм. Ер нь бол байнгын нутгаар сандаг, нутгаар боддог. Тэгээд тэнцээч одоо ер нь манай гадаад амьд монголчууд мэднэ тийм нэг юм толингуул сонсохоор багыг хамгийн завсраа шилжих гээд байдаг тийм. Тэгэхээр аль болох хурдан ирэх юмсан гэсэн хүсэлэр юм зүйтэй байсан. Тэгээд надад бол үргэлжлүүлж тэнцээнээ сурах боломжууд байсан. Гэхдээ бол зүгээр яарсаар байгаа л тэгэл ёстой сургуулаа төгсөөгүй л нааша дахиад ирсэн. Тэгээд энэ чэд бол бас гэж өөрийгөө азтай ч боддог айгүй хурдан айгүй гайгүй ажилд орсон. Аа. Нэр баг үний ордог ажилд айгүй хурдан хугацаанд орсон. Тэгээд тэр ажилдаа бол өдөр хүртэл ажиллаж байгаа. Аа. Тэгээд мэдээж тэрнийхээ ажгаар бол би энд байх одоо ирсэн ирээд 2 жил болж байгаа хугацаанд бол би маш олон зүйлийг амжилт чадсан. Аа. Өөрөө бож ирсэнс ч илүү олон зүйл хийсэн. Тэгээд дээрэс нь ажлынхаа ажгаар одоо магистртаа сурч байгаа болохоор одоо энэ намар ус магистрат өгсөн. Хийж болохоор одоо маш их тэл ангидуун байгаа. За би бас нөгөө Facebook-ээр чиний 6 сарын 1-нд болгоомж боломжлол олгоод хүүхдүүдэд бэлэг тараадаг нэг зүйлийг бас харж ирсэн. Энэ дээр ер нь хичнээн хүмүүс нэгдэж гэн, залуучууд хэр оролцоотой байна. Тэгээд дараа жил бас энийгээ хийх үү? Тийм би нэг яг одоо 3 дахь жилдээ хийж байна. Тэгээд анх ол зүгээр дандаа хөгжлийн бэрхшээлтэй за нэг тусгаас бол ер нь бол ихтэй 6 сарын 1 болно бол арай бас нэг баярлж чадахгүй боломжгүй те бэлэг авч үзэж байгаагүй ч гэдэг юм уу авсан ч бэлэг маань нэг бас жоо хэцүүхэн бэлэг авдаг ч гэдэг юм уу аль болох нөгөө баярлж чадахгүй тэр нийгмийн эмзэг бүлгийнхэн ч гэдэг юм уу нийгмийн тэр тусгаа бүлгийнхэнтэй зориулж тэдний өсөн хүмүүсийг баярлуулах хэрэгтэй. Тэгээд энэ жилийн бас бол айгүй сайхан өргөн дэлгэр маш олон хүмүүсийг баярлуулж чадсан. Энэ жилийн үед бол дийлэнх нь манай найзууд л байсан. Найзууд маань их сайхан дэмжиж оролцсон. Тэгээд дараа жиж гэсэн ер нь бол цаашдаа ер нь боломж байх юм бол жил болгоно. 6 сарын 1 жил дээр уламжлалт байгаа юм тийм. Тэгэхээр ер нь баяруудаар айл болох тэгэл боломж нь байж л байх юм бол энэ хүүхдүүдээ сайхан баярлуулаад маркетинг баярлуулаад юм шиг. Энэ хүн баярлууд нэг ч аюулгүй сайхан зүйл. За тэг өнөөдрийн нэвтрүүлгийн сэдв нь болохоор залуус бид эх орныхоо ирээдүй гэдгийг чи өөрөө сонгосон. Тэгээд яг энэ сэдвийн дагуу нэг юм асуулт байна л да. Би баг орж байгаа хүн болгоноос асуухыг хичээгээд байгаа. Яг залуучууд бид нэр заавал залуучууд гэхгүй Монгол хүмүүс яг юу хийхээр эх орныхоо хөгжилд хувь нэмэр оруулсан тооцогдох юм бэ? Яг юу хийх хэрэгтэй байд юм бол чиний хувьд яг юу гэж бодож байна? Ялангуяа гадаад байгаа хүмүүс. За. Гоё асуулт. Тэгээ угаасаа би ч гэсэн сонгоол бодчихсон. Залуус миний болсон Facebook-ийн постуудыг санзаардаг бол ер нь дандаа л залуучууд бол энэ эх орны эзэд шүү. Залуус бид нар бол энэ эх орны ирээдүй шүү гэдээ яриа л байд. Тэгээд яг амьдрал дээр бас хэрэгжүүлэх төвхтэй зүйл мэдээж байлгүй яах вэ? Ер нь бол эх орныхоо хөгжилд дэвшилд гар бие оролцсон гэдэг нь бол залуу хүний хувьд хэтгэл зүйл тодорхой. Нэгдүгээр гэх юм бол өөрийгөө маш сайхан боловсруулсан байх хэрэгтэй. Нэгсэндээ өндөр мэдлэгтэй, боловсралтай, зарс мэдлэлтэй. Яг тэгвэл одоо манайхаа мэдлэг гээл гүйгэл эсвэл бол мэрэгжил гээл гүйгэл их сургууль сураал хэрэгтэй хэрэггүй бүгдээ дипломтой болоод байт. Тэгсэн мөртлөө мэдээлэл байдгүй. Яг тэгвэл одоо бол мэдээллийн ерэн цонд бол мэдээлэл аягүйч хот мэдээлэлээс ерөөс хоцорч нэг л өдөр мэдээлэлээс хоцорч хол шал өөр болчтой. Тэгэхээр мэдээлэл бас аягүйч хот байдаг. Тэгээ нэгсэндээ бол өөрийгөө маш сайн хөгжүүлэх хэрэгтэй тэр боломж олдсон ашиглаад бүгдийн сайн ашиглаад одоо жишээ нь түрүү жил бол одоо бид миний аягүй шүмжэлт амдын нэг зүйл бол манай залуучууд шоу гэхээр бүгдээрээ гүйгэл өчтэй. Шоу, диско, за парич гэдэг нь бүдрэг үү гэдэг чинь. А гэхдээ ганцхан тэнд чинь одоо гал төмөр гарч шүү. Ой бол гоон төмөр гарч байна. За тэнд нэг өрх толоос 8 хүүхдтэй их байна. Нэг хоногийн хоолтой хоолгүй байж байна. Энд туслая гэхэд аягүй цог нэг. Тэгэхээр энэ нэгсэндээ юу хэлээд байна гэхэлээр манай залуучуудын сэтгэлгээ бас аягүй жоохон
дороо би бол одоо шулуух хөлийн зарим хэсэг бүлийн залуучуудын сэтгэлийн болж байгаа дороо байна. Нэгсэндээ бол тэд нар өөрийн гэсэн одоо мэдлэг боловсрол за хүмүүжилч гэдэг юм уу. Ингээ бүх талаараа аягуулж дутмаг байгаа байхгүй. Тийм учраас энэ бүх зүйлийг бол засгийн тулд одоо төр засгийн ч гэсэн дэмжлэг хэрэгтэй. Тэгэхээр ямар ч байсан залуучууд маань бол өөрсдийнхөө сайн хөгжүүлэх хэрэгтэй байна. Ингэснээрээ бол зал нэгсэндээ их орондоо хэрэгтэй юм болно. За их орныхоо хэрэгтэй зүйл нь очижчдаг. Хэрэггүй зүйл нь нүдэ ханад өнгөрөөчгч өнгөрөөдөгч гэдэг ч юм уу. Энэ талаараа нэгсэндээ хариуцлагатай байна гэдэг үг хэлээд байгаа юм л. За нөгөөдөө өөрөх юм бол манай залуучууд бас айгүй юу байл байл та. Одоо хамгийн энгийн зүйл би чинь ингээл төгжрөн ингээл машин барайл явж байгаа. За хажуу талын цохоор нэх гой машин үдсэн те. Нэх ганган нэх гой цэмцгэр залуу. Өө ямар гой машин дээм бэ? Ямар цэмбисэн юм бэ гэж бодоод байж хахад тэр ундааныхаа ингээл савыг шууд цохоор хайчиж байгаа. За ингээл би энэ хүний дүгнэлт бол ингээл дуусчихлаа. Нэгсэндээ энэ хүн бол тэгэл надад нэг сонир биш болсон. Тэгэл би цонхоогаар энэ тааж хардаг ч. А магадгүй зарим зүйл дээр би ойлгоч хэлчихдэг чи. Надхаа нэг уутан хийж авч яваад хоёр сар дараад хийчихдэг би хамаагүй шууд хийчихдэг. Заримтэн барьцалтаж авч исэн үуч надаа би самрын яснаас очиж биний залуутай нилээ зодондоо тулж байлаа. Тэгэхээр гих чинь залуучууд манаас жоохон соёлтой ухамсартай баймаар. Тэгхгүй болохоор хит ямарч гоё мэдлэг боловсралтай, ямарч гоё цэмбэр, ямарч гоё бие авч явж байгаа байсан. Тэгэл нэг ганц хогооч гэсэн хоёр сар хийчихдэггүй их орно тарьж чадахгүй л байсан. Тэг ийм байгаад ирэх юм бол бас болохгүй. За 3 дугаарт гэх юм бол яг одоо бол өнөөдөр бүх хүмүүс хэлж байгаа зүгээр урд хурдгаал эзэн л чи их орныхоо төлөө явж хийж бүтээж байгаа зүйл эзэн чиний хөгжил төвчлийн төлөө хийж байгаа зүйл гэж маш олон байна. А би бол энэ дээр жоохон эсрэг байр суурь. Яа тэгэхээр би өнөөдөр зөвхөн урдхаа зөвхөн өөрийгөө бодоод хичээгээл яваад бол магадгүй би одоо гадаад бас нэг магистр сурж байгаа ч юм уу те. Эсвэл би Японд сураалаа. Би жишээ нь нэг хэдэн улс төрийн хүмүүсийг муулаад ингээд сайндал тедэртэй ноцтой жагсарч тэмцээл явахгүй. Тэр цагаа би өөрийгөө хөгжүүлэх цагаа зарцуулах байсан. А магадгүй би тэнцээ нэг хэдэн ядуу хүмүүс байна. Амьдралын болцоо муутай байна. Тэжээ нэг хэдэн ялхнаатай хөвгт гэр онцгүй, хоолч хоомсчгүй байна. Тэгэл ингэж яхад би заа наад шин наад хэдсэн би зарцуулах мөнгө би өөртөө зарцуулъя. Би iPhone 7 авчиж гэдэг юм уу те. За би нэг гой үнэтэй цаг аваад зүв чигээд ингэж хамтаад би нэгсэнд өөр хуу ачиж дээ гэсэн үг те. Ингээд ирэх юм бол би нөгөө нэгсэнд яг тэдний хэлдгээр би урт хуртал гэж. Би хэнийг ч анзаарахгүйгээр хэнийг ч үлд ошоогоод өөргөө ичгээд явна л гэсэн. Тэрв ингээд явах юм бол энэ их орон дотор залуучууд байсан үрдүн гарахгүй л те. Тэр нэгсэнд урт хуртаа хийн гэдэг юм байна бол өөрийн чадах зүйлээ хийхээсээ гадна боломж болцоо үнэхээр болцоотой болов те. Яг тэгвэл өнөөдөр би эстранд ороод 20,000 төгрөгөөр хоол авч ижсэн оронд яг тийм хоёр ушаар би ганц удаа авал ичил та. Хоёр ушаар би 20,000 төгрөгөөр авч те. Үлдсэн 180,000-аа би хэрэгтэй үнд нь ингээд туслаад зарцуулчих юм бол энэ надаас юу ч унахгүй байхгүй. Тэгэхээр зарцуулч зөвхөн урт хугацаа хийхээс гадна өөрийн боломж болцоотой юу би хинд яаж туслаж болох вэ те. Би жишээ нь зүгээр л гадаа ингээд удамжинд явж хат ганц ундааны цаг газар хэвчээ бол би тэрийг авал хогийн санд хийчих. Ийм сэтгэлтэй байгаа бол энэ бол миний их ондоо харин хийж байгаа. Би бусдаа үлгэр дөөрөөд үзүүлж байгаа энэ бол үлгэр дөөрөөд. Энэ бол миний хийж байгаа зөв үйл. Сайн хүн сайн ингээл хүмүүс бүгдэр ярьж байгаа. Би ч гэсэн хийдэг. Зарим хүмүүс ингээл зур шоу маркер хийдэг ч гэсэн аюул олон байд. Тэг. Гэтэ би бол сайн хүн аюул олон нэвтрүүлэгт хийжсэн. Сайн хүнс гэдэг бол зөвхөн нэг ядарсан төдрсөн туслахтай биш. Сайн үйлс гэдэг бол нэгсэндээ угийн үндэс нь бол сайн үйлдэл байгаа юм байна. Нэгсэндээ сайн үйлдэл хийж байгаа юм бол тэр сайн үйлс гэдэг. Тэгэхээр заавал хийний юм туслахтай биш. Зүгээр л одоо годомжинд ингээд явж явах тай. Нэг хог таалт нь тэр хогийг аваад хогийн санд хийчихдэг ч байдığım. За нэг годомжинд нэг хөшин замрах гэж чадахгүй байх юм зогсож байгаа тэр үнийг ингээд гаргачихдаг ч байдığım. Энэ бол бүгдээрээ сайн үйл гэхгүй. Тэгэхээр бүх залуучууд бүх хөөхөн бүх хүмүүс өөртөө хөөхдөө сайн үйл хийх боломжтой. Тэгэхээр сайн үйлсээ ингээд хийгээл ингээд явж явах юм бол энэ манаас өөр нийгэмдээ их орондоо аюул хэрэгтэй зүйл. Тэр учраас залуучдын хувьд бол их орондоо хэрэгтэй зүйл их орондоо хүчтэй төвчтэй хэрэгтэй зүйл юм. Иймэрхүү энгийн шинээс хаваад маш олон зүйл. Би нэг саяхан энэ сэдвийг бол их ярмаагүй байгаа ч гэсэн асуучих. За. Өөрөө чи фэйсбүүкээс харсан нөгөө саяын дорж задвийн асуудлаар фэйсбүүк лайвгээ залуучтай уриалаад залуучтай дуурья, дуу хоолой яг эхэлжсэн үтсэн. Тэгээд яг энийг үзээ би бас бодчихсон л амар олон залуучууд дуурахыг хүсдэг боловч дуурч чаддгүй. Тэгээд нөгөө хил амнаас айдаг ч юм уу эсвэл зүгээр л компьютерийн арт утасныхаа арт ингээл дэмжээл лайк дараал ч юм уу тэрнээс хитэрч чаддгүй юм шиг санагддаг. Тэгээд нэг цөөхөн хийдэн дуугарсан ингээд тэмцэж байгаа харсныгаа хилдэг ийм хүмүүс нь болохоор хил аман дөртөөд
ингээд юмний бай болоод байгаа юм шиг тэрнийг нь харчихад айгаад нөгөө бас хүмүүс нь дуугарч чаддгүй болов уу гэж би бас бодсон. Тэгээд энэ тал дээр чи юу ч боддөг вэ? Залуучууд ингээд дугуй ингээд харцсан ернээсээ сохор царайлаа явах хэвээр биш үү дээ тий? Мэдээж биш. Тэр бичлэгийг ер нь бол би 2 жилийн өмнөөс эхлээл ингээд төрөмс аваад 3 жилийн өмнөөс юм уу 3-4 жилийн өмнөөс яа бид нэр төрөмс аваалах нөхдтэйгөө нийлээд бид нэгэл болохгүй бүтгэв. Үний төлөө эсвэл талбай дээр уччихсаад явж ийлээ. Тэр үед бол би аюу сан мэдэрдэг байсан нэг. Ингээл яг нэг постмаст оруулаад яг ингээл нөгөө төг өрэлэн дэмжил. Яг ингээл би гар би оролцоолоод ирэхээр маш цөөхөн ирдэг. Тэг анханд бол би аюу бухимддаг залуучууд амар үзий яддаг. Ямар ачаагүй юм бэ гэж дотроо би бухимддаг байсан. Тэг сүйдээ бол жоох хөлийн зөвшөөрч эхэлсэн. А нөгөө төгөр бол би тедэртэй тедрийг бол бухимдаа тухнаад нэмэргүүн байна. Бухимдлын хооронд илүү бүр илүү хүчтэй уриалах нь зөв юм байна гэдэг би ойлгосон. Тэмч ч учраас би одоо зарим бухимдлыг бол зарим хүмүүсийн бухимдлыг зүйл дээр би давуусаад ийж гэдэг юм уу. Гэхдээ харин чи надад зогсоож болох. Одоо харин бүр ингэж уриалж гэдэг чинь тэр талаар хүмүүстэй заадаг. А дор зодын энэ төр бичлэгийн үгдэх юм бол миний төсөөлчснээс маш олон үгдсэн. Тэр байтах миний гэр бүл хамаатан садан заа сүулдэ миний бүр аа уртл над руу залгаад за миний хүү одоо наа чинь нилийн аюултай төвшөнд орчихсон байх шүү. Ер нь бол мэдэнэлтэй манай гэр бүлийн бол нилийн дэмждэг. Гэтэ бас сүулдэ жоохон айсан гэж гаргаж байхгүй. Ер нь бол тиймэрхүү улс төрийн холбогдлолтой асуудал хэмтрүүлж жоохон бэрхшээлтэй байдаг. Надад ч гэсэн нилийн олон даван хүнд ирж ирсэн. Гэтэ тэр бүгдийг бол даваад гараад ирсэн. Цаашдаа ч давна гэж бодож байгаа. Тэр тиймэрхүү ер нь бол заавал улс төрийн чигтгүү тэр буруу болохгүй байгаа, бүтэхгүй байгаа муу зүйл дээр бол зүгээр нүдэ хараад, нүдэ ханаад чихээ дараад өнгөрч гин гэдэг бол энэ бол нэгдүгээрт эрх хүний зам биш. Хоёрдугаарт Монгол хүн, ялангуяа Монголын залуучуудын хувьд бол энэ бол юм дээр болохгүй зүйл. Нэгсэндээ тэр бүгдийг илчлэхгүйгээр ингээл тэр бүгдийг ярихгүйгээр ингээл өнгөрөөдөх юм бол цааш таа бол ямар ч юм болсон, ямар ч юм бос бий болсон, ямар ч момхоо зүйл гарч ирсэн бүгдээрээ тоодгүй болчихно. Оо ингэж л байдгийг, оо ингэ болж л байдгийг тэг. За болиохид тэр дор зуудын хөдөлөлд би бас нэг зүйлийг дээр айгүй миний дотроо бодож исэн юм бол лавг сүмбрэл гээд айгүй мундаг хэрэг самгаалч одоо монголчууд бүгдээрээ мэдчихэв. За тэр мундаг их оронч хүүг бол бид нар зүгээр харсаар байгаа л хүний гарт алуулаад за хүний бас алуулсны бүр баримт нотлоотойгоор мэдчихэе мөртлөө бид нар ямар ч хинтэ хариуцлагач тооцож чадаагүй. А ингэж өнгөрсөн. А хоёр дахь тохиолдол нь тэр дор зуудын тохиолдол гэсэн. Яг хэн бол өөрөөр ойлгож байгаа. Гэхдээ би гол санаа нь бол хэрвээ дор зодыг бас ингээл тэрж бүх тэр муу муухай амьдчлээд гаргаад ирж яхад бас бид нар зүгээр дугаас уучаад алуулчих юм бол дараад ямар ч хүн гарч ирсэн хинж тоохоо байж тээ. Ямар ч одоо зөрхтэй мундаг залуу гарч ирсэн нөгөө хэд нь бас тухай дараа хийц. Тэгэхээр энэ мэд цаашдаа үргэлжлэдэх юм бол болохгүй гэдэг үгнээс бол би бас тэр бичлэг хийсэн. Тэгээ миний сансны хувьд бол үнэхээр айгүй олон хүнд хүрсэн. Тэгээд сүүлдээ нэрээ ч одоо маа амаа залгаад ингээд ирж явахт бол нэрээ ч бич нэрээ яаж зөрөхтэй алах мичээ гэж бодож байсан. Гэхдээ бол би тэрийг одоорт устгахаагүй, устгахчгүй цаашдаа ч гэсэн юм хүзүүлдээр дуургаал юм. Би энэ дэлхий дээр энэ хороо дээр ч гэсэн төрхтөө яг IT-ээс үгсэн хүмүүжлэрээ өөрийн гэсэн хувь төргөөр явж байгаа. Тэгээ энэ бүгдээсээ буцаа за энэний дуусчих юм бол хэдэн хүнд хараалгуулчих юм байна гэж цаашаа суугаад байвал бас муу сайн аавын нэр байна, сайн үдээсэн нэр байна. Тэр бүгдийг бас бутааж явж болохгүй даа. Тэгэхээр муу зүйлээ дураал. А нөгөөтэйгөр би ихний идэхэн комментиг уншаад явж исэн анх бол. Тэгээ сүүлдээ бүр ингээд аимшигтай коммент байсан. Би бол зарим нь бол уншихаас дургуурж ирсэн. Тэгээд би бол хайцсан дээр 2700 коммент байсан. Би тэрнээсээш юу ч уншаагүй. Нэг ч уншаагүй. Дэмдсэн, магтсан, дарамжилсан гэж хойлтол янз янз комментуд байгаа шүү. Тэр байтугай чатар хүртэл дарамжилсан. Тэрийг ч гэсэн яг харчаал байс. Тиндэл юм гэсэн. Одоо маах айгүй гоё. Тиймэрхүү нэг нөлөөлөхгүй ач холбогдолгүй зүйлийг син гэж ярьдаг ус тээ. За тэгээд син нэгэл хэрэгсэн. За тэгвэл одоо тэгээ олон залуучууд бол үлгэр дөөр айл аваад дуурах зүйл дээрээ дуурч чаддаг байгаасаа тийм болоосаа тий. Би бас яг тэгж бодсон. Тэгээд баг ингээд энэ тэнд ер нь аягүй цөөхөн хитгэн залуучууд ах шиг байна. Одоо ингээд харахлаар яг зөрөгтэй дуурч чаддаг нэг цөөхөн хитэн одоо фэйсбүүкээр л анзаарч ах юм. Тэгээд бүгд нэг юм. Бид нэр дуураалах хэрэгтэй юу? Ингээд л яваалах хэрэгтэй. Тэгээд л үрдүн гарч ирдэг юм байна. Анх бол чинь сайн дүнгэж эхэлж байгаа ч гэсэн аягүй цөөхөн орч ирдэг байсан. Одоо сүүлдээ бүр надад байнга одоо сайн үлдсэн энэ дээр ингэ байга нэгдэг хүмүүстэл байдаг манай фэйсбүүк найз дунд ч хүртэл би. Нэгсэндээ ингээд бид нар зогсолтгүй л яваад байна. Одоо нэг Японы үгэд чи тэ хурдан биш тэ удаан биш зүгээр ямар ч л байсан урагшилчлээ. Тэр бидний хэдүүлээ хурдан удаан хамаагүй хэцүү бартаатай за гой сайхан ч хамаагүй зүгээр өөрсөлдөх юм бол тэгэл утга нь алдах. Чин алдах гэж бодож байна.
Японы үг гэдэг шиг хятадтай энэ тийм залуучуудын өөрсдийнхэн баримтлалтай нэг одоо зөөр өгч гэдэг юм уу мөрдөж явдаг зарчим болсон үг энэ төр гэж байдаг л ах те. За байдаг л ах. Би бол нэг тедрийг бол анзаардаг байга ч те. Мэдээж хятадууд сурж байхдаа бол миний сурсан маш олон зүйл байдаг. Анх бол мэдээж баг багтаа явж исэн. Ер нь нэг цаанаасаа нэг тийм үг чинь нэг одоо яг социалын зах зээлийн шилж байгаа ч гэдэг юм уу. Тэр үг чинь өөөс багаас нэг тийм сууцлал байсан юм уу? Анх очихдоо бол мэдээж нэг жоохон үзэн ядалттай те. Жоохон дургуйцалтай очиж исэн. Гэхдээ очиод бол мэдээж би маш олон зүйлийг сурч авсан. Хамгийн наадсахын жишээ бол үнэхээр хятад хүмүүс бол хүний арга гэвийг олохдоо үнэхээр мундаг, үнэхээр сайн. За ямар ч хүний өдөөс инээж байгаа л цаанаа үзээд яддаг хэрнээ ч гэсэн инээж байгаа л тэр хүний арга бий болоод ингэ явчихдаг ч гэдэм. За тэгээ би бас сурхыгаа ажиглаад бүр багасаас 8 хийдэг байсан. Тэгээ 8-ны аргыг ч гэсэн хятадуудаас маш сайн сурж авсан. Тэгээд YouTube-гээс хавуулаад сар шиний бэлэг мэлэг за бүр принтерийн хормор гэдэг ингэ ясан шидийн л юм зүйлүүд байсан. Тэгээд хятадуудаас би маш олон зүйл сурж авсан. За тэгээ үзэж байгаа хүмүүс зөндөө ормын өгнүүд бас бичсэн байна. За. За тэр бичлэгийн талаар сонирхож байгаа хүмүүсээ бил Java-гийн Facebook хаягаар нь ороод сонирхоод нэг үзээрэй. За Jambal Bavu-гийн Java гэсэн Facebook хаяг байгаа. За дараа нь коммент дээр хаягийн доор нь бичээд оруулчих болно. За тэгээд төрийн бас байгууллагын талаар бас лавлж асуусан байна. За төрийн бас байгууллагын үйл ажиллагааг ерөнхийдөө эхлээ танилцуулж болчихсон байгаа тий. Би тэг анх их уншчаад Монгол тулхтан гэхлээр шууд нөгөө нэвтрүүлгийг санаанд орсон шүү. Тэгэхээр ер нь бол айгүй бас нэлээд бид хоорондоо ярилцчихж энэ нэрийг өгсөн. За Монгол тулга, за тулгаа мэдээж энэ бол тулхтан нэгсэндээ Монгол үндэстний хувьд бол мэдээж дэлхийд ариул Монгол үндэстэн бол үндэстний арц юм мэдээд олон бий. За гол төвчийг нь болсон энэ бөөс суур нь болсон Монгол улсын аадрыг нь бид нар үйж чинь. Тэр Монгол тулхтан дөрөмсөө бол дэлхийн монголчуудын хувьд ч гэсэн их ордын залуусан нэг байх хэрэгтэй. Нэгдүгээр өдөр тх юм бол үндэсний ядуур хэрэгшээг хамгаалах юм бол за хэрэгтэй үндэсний ядуур хэрэгшээт ашигласан түүний эсрэг зүйл яг юм бол тэдний эсрэг тэмцхийн төлөө үндэсний аюул байдлын хэмжээнд үндэсний аюул байдлыг хамгаалахын төлөө өөрсдийн оюун санаа за хүч чадал бүх зүйлээ зориулна одоо ажиллахыг зоригтой тийм их оронч залуусын нэгдэл хамгийн энгийн нэрлэхэд зөвөр их оронч залуусын нэгдэл. За баярлаа. За би энэ чэнэс ганц нэг асуултуудыг энэ түүгээд уншаад өгчээ. За тэгээд хүнийг юм ярьж байхад нь яг яриан дундуур нь өөр юм хэлчихсэн байсан учраас асуултуудыг харж амжсангүй. За зөндөө хол хүмүүс мундаг залуу байна аа, амжилт хүсье гэж хүтсэн байна. За нар мандах баярмаа гэдэг хүн мундаг байна шүү. Найзаа амжилт гэсэн байна. Пүрвэ баярмаа. За энэ хүмүүс бас хүтсэн байна. Яасан мундаг залуу амжилт орчин үеийн одоо шинэ залуудаа баярлаа. За гэдэгэд хүмүүс мессеж хүтсэн байна. Би бас ингээд фейсбүүкээр хүмүүст бас уучлаарай. Би бас фейсбүүкээр хүмүүст ингээд хаяач гэсэн юм гоё үг хэлэх аягүй дуртай шүү. Яг л бид нар өнөөдөр нэгэндээ гоё үг хэлдэг аягүй цөөхөн болсон. Хүмүүст ингээд гоё үг хэлэхээр аягүй тийм гоё уран зориг өчаад дий шүү. Оройч гэсэн. Сайхан амраарай. Өнөөдөр амжилт амжилт төсөө. Би нэг сүс өглөөний мэд гэдэг аягүй постор болсон. Тэгээд гоё үг хэлж явах гоё. Тэгээ одоо цаашдын та нарын төлөвлөж байгаа ажил өөр цааштай одоо ярагдчих байгаа хийх чагаа зүйл байна уу? Дээрээс нь залуучуудад уриалаад хэлэх зүйл байна уу? Одоо бол бид нар төрөө жил одоо 100-ны амлалт болоод ирэхээр л манай монголчууд за хотынхон голын хэрэг бараадаад энэ туулгуудын хэрэг бараадаад амар цуваалт. За наадмын бүр ихсдэг тэр. За ингээд ирэхээр нөгөө туулгуудын эрэг дагуу хог маш аимшигтай төвшөнд төрж очдөг. Тэгээ 4 жил бид нөхтөө нийлээд тэрэлжийн туулгад энэ 2 км орчмыг 60 тонн хог цэвэрлсэн. За тэгээд энэ хогоо цэвэрлээд зогсоог хэдэн самбар мамбар зогоод явсан. Гэхдээ бас бүрэн зогцоор шийтгэхгүй зүгээр хогийн төвгөөд өмөрчхөөр манай хүмүүс дахиад аваад хог тариад юм. Тийм учраас одоо дараагийн бид нэг зорж байгаа зүйл тэр яг тэрэлжийн хэсэг явах хамгийн ачаалттай хэсэг байдаг. Тэр тэнцээ нэг яг одоо постер оронгууд хүмүүс болохоос мөнгө хураадаг. Тэгэхээр постер орж мөнгө хураахта бас нэг хогны ут тараачдаг. За тэгээд эргээд тэр постер буцаж гардаг. Тэгээд эргээд постер гарахта тэр хогныхоо утандаа хогоо хийгээд тэр байгальд нь хайх хогоо хийгээд яг гарахта тэр пост нэжүүд бид нар нэг пүнкер байх гээд байна. Оодын сайд өрөө болох юм байлаа бид нар судалгаа хийсэн байгаа. Тэгээд гарахта тэр хогоо ингээд нэг пүнктэйгээ авч хийдэг шиг. А тэрийг налах төрийн сетрагийн том газрын одоо үйлчлэгнийхэн төвийнхэн машинтай хогны машин дээр тэр хогийг ингээд аваад шууд явчихдаг. Иймэрхүү системтэй тэр хогныхаа асуудлыг шийдэж өгөхгүй л ерөөсөө
бол үнэхээр аимшигтэй. Би болоод миний төрөжлийн пост бичлэг үзсэн бол мэдж байгаа. Тэнцээстэй үгцэн илээ шуунаас хахуулаад ерөөсөө байхгүй юм байхгүй. Би зарим нь бол хэлгээс чи одоо олон үздэж байгаа учраас би бас клипс жоох ийгвэ. Ингээд нэлээ аимшигтэй төвшөнд очив. Тэгэхээр тэр асуудлыг жоохон цогцоорн тэр хогны асуудыг шийдэх төлөө бид нэрс төжээний бүнкер мөгөр барих асуудал ярилцж байгаа. Тэгээд тэр болох уу хаа гэж бодож байна. За манай нэвтрүүлгийн цаг маань 31 минут болсон байна. Тэгээд яг одоо энэ бүх цагийг одоо өртчихвэл дээ. Тэгээд үзэж байгаа олон олон залуучуудад гоё урмын дээрээс нь гоё үндэсний их баяр наадам болж байгаатай холбогдуулан нэг сайхан нэг урамтай зүйлийг уриалаач ээ гэж хэлмээр байна. За бид нар угаасаа бүгд нэг мэдж байгаа. Бид нар яг үнсэрхэг их оронч үзэлтэй ард түм. А гэхдээ энэ үзлээ энэ өөрсдийн үзэл баримтлалаа өөрсдийн сэтгэл санаагаа юугаар яаж илэрхийлэх вэ гэдгээ тэр болгон хүн болгон мэддэггүй. Тэгэхээр би бол залуустаа нэг ганцхан зүйлийг уриалчмаар байна. Эх орноо хайрлах чи эх орноо хайрлах бидний сэтгэлд зүрхөлд зүгээр энгийн зүйлээс эхэлнэ. Тийм учраас зүгээр одоо зүгээр энгийн зүйл гэдэг нь бол миний төрний яриад байдаг. Хогооч гэсэн ядаж карманда авч явж байгаа л хогийн санд авч дэмнө бидээс нэг сүртэй юм юу ч болохгүй. Энэ бол бидний эх орноо хайрлаж байгаа а одоо сэтгэлийн нэгэх нь жижиг илэрлэл гэдэг юм. Тэгэхээр залуучууд бүгд нэг одоо сайхан баяр наадам болж байна. Бид нар сайхан тав дахь хэрэглэгчд өнгөсөө шинэхэн тав дахь хэрэглэгч угтаад авчихлаа. За үндэсний их баяр наадам болж байна. За тэгэхээр одоо бүгд нэг аялал зугаалаад явна. Тэгэхээр би бол нэг зүйл явуулж байна. Зүгээр хэдүүлээ энэ сайхан их орно одоо яг энэ чигээр нь үр хойд төлдөх хэвээр тийм үүрэгтэй хүмүүс. Тэгэхээр залуучууд бол мэдээж үлгэр дүүрэл энэ үлгэр дүүрэл энэ юм гол цөм нь болж байгаа. Тэгэхээр залууч бид өөрсдөөсөө эхлээ хэдүүлээ хогоо ядаж байгальтай хайхгүй байцгаа. За мөн дээрэс нь одоо сүүлийн үед бол манайх аюу гоё үндэсний хувцс юм зүйл боллоо. Ямар ч Монгол хөрөнд Монгол одоо ямар ч гоё Монгол ялангуяа ирэх үед бол тэгэл аюу сайхан цогтой хэдүүлээ зөвхөн дээлээ өмсчихөө. За мөн дээрэс нь одоо эх орныхоо эдийн засаг өсч жоох хямрсан байна. Эх орныхоо эдийн засгийг бидэрт бол хамгийн сайн аврах зүгээр залуу хүмүүс иргэн бүрийн их хийж чадах зүйл бол үндэсний үүдвэрлэл юм чинь. Тэгэхээр одоо манай Urban Jeans-с ахуулаад Urban Jeans exclusive ч гэдэм үү. За Dear Brand гэдэг аягүй олон гоё брэндүүд гарсан. Аягүй үндэсний хуцнууд хийсэн байлээ. Бүгдээрээ залуучууд бүгдээрээ сайн үндэсний утаараа хуцараа жигдэрцгээе. Хитгэн оногч болтгаа. Бид нар жилийн 365 хоногт нэг цагаан сараар наадмаар хоёрхан дуудаа ер нь үндэсний хуц өмсөх боломж жаард. Тэгэхээр энэ хоёр баяраараа за энэ наадмын 3-4 хоногт хэдүүлээ сайн үндэсний хуцтаараа жигдэрцгээе. За энэ гадаадын жуулчдад энэ залууч Монголын залуучууд бол ийм цэвгэртэй, ийм соёлтой, царайлаг ийм залуучууд гэдгийг харуулцгаая. За мөн дээрээс нь үндэсний гадаад доктор одоо манайхан айгүй хөсгөл аялж байгаа. Хөсгөлдөө хөсгөлийнхээ ирж ийн гэдэг шиг хөсгөлөө нэлээ. Би ч гэсэн удахгүй захан руу аялна. Тэр хэдүүл аялахдаа ч гэсэн гоё боловсон хогоо энэ тийм таяад илгөө хэрвээ хэн нэгэн хог хайцсан байгаа л тэрийг аваад хогны утанд тэгээд нэг хогийн бүгд таралтахаар хайч. Энэ бол бидрээс нэг сүртэй юу ч болохгүй. Тэр бүгд байгальтай хогоо хайрлахгүй байцгаа үндэсний үйлдвэрлэлээ дэмжицгээ. Үндэсний бахархал, үндэсний өв соёл, дээлэрээ хангалцгаая гэж үндэсний их баяр наадам өгч ирсэн юм гээд байлаг л гарна да. За баярлаа. А дүнсээ би санала одоо удахгүй Монгол орно тойроод аялах гэж байгаа юм билээ. Өмнө нь бас өмнөх жилд аялж исэн гэж сонсон. Тэгээд одоо олон олон монголчууд зам болохоор Монгол руу амралтаа аваад хин хин явдаг юм бэ нэлээ. Гадаад байгаа монголчуудаас. Тэгээ Монголдоо очиад үзэх ёстой, аялах ёстой, аялалын талаар жоохон яриад өгөөч. За тэгээ дэлгэ байх. Энэ бол миний бас аюу дуртай зүйлүүд нэг. Яг л би ямар ч нэвтрүүлэгт орохоор дандаа нэг ажил ярьсаар аргал дуусчихдээ тэгээд хаяа нэг хобби нэг юм хувийн юм их аюу дуртай. Би өөрөө угаасаа тийм аялах хоббитай. Тэгээд тэр ч утгаараа нэг жилдээ ганц нэг ээлж амралтаа аваа. За баяр наадмын амралтыг тохиолдуулад аюусан хайлдаг. Тэгээд манаач нь болоод нөгөө өөрөө өргөн дэлгэр нутгтай, дэлгсэн дэрлэг шиг нутг шиг нутг нэг юм ярьдаг шиг тэгээд аюу сайхан өргөн дэлгэр нутгтай. Манад бол говн байна, за хангаан байна, уул ус, за нуур нь байна, хүрхрээн байна. Тэгэл байхгүй юм бол манад байхгүй. Тэгэхээр хэрвээ манай монголчууд гадаад байгаа монголчууд гэсэн аялагч байгаа бол шаардлагатай гэвэл миний фэйсбүүкээр очиж би дуртай танаар зөвлөгөө өгч чадна. За одоо бол зүг үзэж байгаа хүмүүст хандаад хэлчихэд бол сүүлийн нэг 2-3 жилд бол нэлээд их зам тавигдсан. Нэлээд олон аймаг дүүд бол манай Улаанбаатар хоттой асфальтын замаар бол холбогдсон байж байгаа. Тэгэхээр яг замынхаа маршрутыг харах юм бол одоо чинь хөсөг далаа дээр очиход бол ямар ч асуудалгүй одоо манайх нараа манай пүрүсүүд аягүй их болчиход байгаа. Бүдэр гэж байгаа. Пүрүстэй бол хөсгөл явчаад ирэхдээ ямар ч асуудалгүй болсон. За хөсгөл нуур бол үнэхээр одоо очиж үзэх хэрэгтэй газруудын нэг. Үнэхээр
тосдаг байгальтай, айгуугаа цэнгэг үсттэй. За тэр явын жуулчны бааз эдгэр бол маш гайгүй үйлчлэгээсээд сүүлийн жилүүд агай олон нэмэгдсэн байгаа. Тэр аялахыг хүсэж байгаа хамгийн нэгдүгээрт бол би бол хүсэл далайг санал болгомоор ихэр сайхан газар очсон хүн болгоны сэтгэл сэргдэг. Нэг сайхан намуухан байгаад очдог. За тийм газар байж байгаа. За хүсэл далай. За би бол энэ жилийн үед бол Завхан аймгийн Улаачны хар нуур гээд хэрвээ миний фэйсбүүктээ орох юм бол би дөнгөж өчигдөр аяллахын маршрутыг бүгдэнд нь дэлгэсэн байгаа. Улаачны хар нуур гээд гоё иргэн нэх гоё илсэн тийм уултай. За би бүр энэ жил бид нар сая өнөөдөр дөнгөж өнөөдөр захаас яваад чарга авлаа. За 100 цасан дээр болгодог өвлийн чарга болох жоох хэцүү байсан. Гэтэл бид нар бол олж чадсан. Тэгээд яагаад гэхэд байгаа бэ? 100 одоо чаргаагаа явж идэг асуусан. Бид нар бол тэр Улаачны хар нуур тэр илсэн дээр очиж за мөхөртийн гол гэдээ бас байж байгаа. Аюу гоё тийм илсэн махантай доороо голтой. За бид нар бол тэр илсэн дээр очиж чаргаар болгоно. Тэгээд Улаачны хар нуур маш сайхан үзэсгэлэнтэй газар. Тэгээд мэдээж энд очихдоо энэ эцсийн зогсоол нь бол Улаачны хар нуур. За энд очихдоо бид нар Арханган цэнгэлийн алуу Аршаа. За, эсэн тасрах юмсан аюу гой газар учраас. За, хэрвээ манай монголчууд маань гадаад дотоодын найз найзтайгаа хамт очихор төлөвлөж байгаа бол Арханган Цинхэр сумын одоо Халуун Аршаа, Цинхэр сумаас нэг хэдэн 14 км байдаг хаа. Аа, тийм ээ. Цинхэрийн алуу аршаа, аюу гой тийм хэд олон жуулчны бааз байдаг. Хав алуу аршаатай, жакустай, бассейнтай. Амар гой амталтай. Гадаад дотоод найз нөхдөд очих бол тийш очих бол маш зүгээр гоё газар. Ер нь гэрчээний тэгээд яриад байл зөндөөд манай Монголын аяллийн маршрут очиж үзэх газрууд бол дуусах. За, эстэх баярлаа. За, тэгээд өнөөдөр цаг зава зарцуулаад өнөөдөр маань нэвтрүүлэгт оролцсон маш их баярлаа. За, тэгээд баярлаа. Олон олон залуучууд энэ нэвтрүүлгийг бас үзээд өөрөөс чинь урам аваад, үлгэр аваад бас зоригтой болох байхаа гэж найдаж байна. За, тийм ч учраас өнөөдөр өөрөө чинь урьж оролцуулсан юм шүү. Тэгээд цаг зав аваад зориулж нэвтрүүлэгт орсон маш их баярлаа. За, баярлаа. Танай хамт олон ч гэсэн маш их баярлалаа. Намайг өчүүхэн намайг тооц нэвтрүүлэлтэд оруулсан. Тэгээд ер нь бол би иймэрхүү нэвтрүүлэг янз бүрийн юмд маш чөлөөтэй байдаг. Тэгээд эцэст нь бас ганц үг хэлэхэд залуучуудаа бид нар бол энэ их орныхоо эзэд. Тийм учраас их орныхоо төлөө хийх бол бид нар маш олон боломж олдсон байж байгаа. Тэгээд их орноо хайрлаарай. Бидэрт бол хайрлаа тарилаа танашгүй. Аста хамгийн сайхан их орон газар нутг бол бидэрт цаа яасан шүү гэж хэлмээр. За, баярлалаа. За, баярлалаа. За. За, өнөөдрийн маань зочин Монгол улсаас шууд холбогдсон байгаа. За, Монгол улсаас шууд холбогдсон Монгол тулхтан төрийн бас байгууллагын тэргүүн Жава гэх залуу оролцсон байгаа. За, Жаваг та бүхэн Facebook-ээр хайх юм бол Jambal Bavogiin Java гэж хайх юм бол гараад ирнэ. За, хит хитэн удаагийн сайн үеийн аян буюу нэг ядуу айл өрх хүүхдүүдэд туслах юм хандвийн аянуудыг зохион байгуулдаг. Дээрээс нь өөрөө залуучдын өмнөөс зөрөгтэй дуу хоолой болж олон хүмүүсийг урайлж идэг тийм залуу байгаа. Тэгэд сонирхож байвал та бүхэн бас Facebook-ийн ороод үзээрэй. За, тэг өнөөдөр цаг заваа тохируулан үзсэн та бүхэндээ маш баярлалаа. За, дараагийн нэвтрүүлэг маань нэм гарагт болох байгаа. За, нэм гараг бүр манай нэвтрүүлэг болнол гардаг. Тэгээ энэ удаад Java маань аяллаар явж байгаа учраас өнөөдөр ингээд онцгойлон төрүүлэн нэвтрүүлэгт орж байгаа юм шүү. Тэгээд маргааш болох сайхан наадамдаа сайхан наадаарай. Тулгар төрийн 2226 их Монгол улсын 881 ардын хувьсгалын 96 жилийн ойн баярыг дахин дахин хүргье. Тэгээд дараагийн нэм гарын нэвтрүүлгээр бид бүхэн Саргадгийн Жаргал сайхангийн Билгүн гэдэг залуутай холбогдсон байгаа. За, ингээ Япон улсад ажиллаж амьдарч байгаад Монголд төр амраад ирсэн байгаа энэ хүн маань. За, та бидний сайн мэдих Жаргал сайхан гой хүүхэд байгаа. За, тэгэхэд удахгүй энэ хүний талаарх дэлгэрэнгүй мэдээлэл болон танилцуулгыг та бүхэнд Facebook-ээр оруулах болон тэгээд өнөөдөр цаг зав аваад зарцуул үзсэн та бүхэнд баярлалаа. За, дахиад нэг зүйлийг сануулад хэлэхэд за, би бол сэтгүүлч хүн биш шүү. Тийм учраас миний энэ асуулт яриан дээр анхаарч шүүмжилж хандалгүйгээр гол нь оролцож байгаа оролцогчдын ярьж байгаа зүйл дээр анхаарлаа төвлөрүүлээрээ. Гол нь энэ маань онлайн зөвлөмж буюу онлайнаар өөр өөртөө хэрэгтэй зүйлээ сонсож авах юм боломжийг олгож байгаа шууд нэвтрүүлэг юм шүү. Тэгэд энэ нэвтрүүлгээр дамжуулж өөртөө хөгжүүл, өөртөө мэдэх хэрэгтэй зүйлээ олж авах нь хамгийн гол зорилго юм шүү. Тэгэд элдвэн зэ шархаар мэдээллийг ховж өг ярихгүй, гол нь Монгол хүнд хэрэгтэй мэдээллийг ярих гэж байгаа юм шүү. Тэрийг бас сайн зүгээр ойлгоорой. Тэгээд өнөөдөр үзсэн та бүхэнд баярлалаа. Баяртай.